хууль санаачлагчдын түүхэд дутуу төслөө улсын хурал учрыг нь олно гэдгээд парламентын босгод оруулаад шийддэг байдлаар зогсоо гэж хэлсэн. Эрдэмтэн судлаачид иргэдэд салбар салбарынхаа саналыг сайн авч шүүсийн захчааж оруулж иржээ гэж хэлсэн. Таны өргөн барьсан 80 заалттай төсөл 90 өөрчлөлт орж батлагдаж байна. Одоо төмөр замын тухай хууль бүх заалт нь шинжлэхдэг орох гэж байна. Энийг татж аваад дахиж ярихгүй бол тийм ээ, манай ажлын хэсэг Жэ Батэрд нэг шин, манай Жадамын Батэрд нэг шашил. Тэгээд энэ хууль дээр ч гэсэн одоо зөвшөөрлийн тухай хуульд заасан шүү дээ, үндсэн концепц нь төрийн нийтийн өмчийг харилцааг бол ашиглах харилцааг зөвшөөрлийн хуулиар зохицуулахгүй гэж. Төрийн нийтийн өмч чинь үндсэн хуулиараа Монгол Улсын иргэн дэмжлүүлэлтээс бусад газрын хуулийн баялаг орж байгаа шүү дээ. Тэгээд энэ дотор ингээд газрын хууль ороод ирсэн, ингээд энэ газрын багцуул хилдэж байгаа давхцуулаад ороод ирдэг чинь Батмөрийн их хөрөг шүүн хилж байгаа зөв. Мөн хөрөглөх шүүн төр стандартчил техникийн зохицуулт хоёрыг ялгааг хилжих гэж хагаад ялгааг нь хэлэхгүй юм шүү дээ. Стандарт сонгон хөрөглөх заавал дах баримтч гээд хуулийн зэрэг хэрэгжүүлчихээр чинь хууль хоёр аттай байж болдгоо шүү дээ. Мөн хөрөглөх шүүн бол заавал сонгон хөрөглөх стандарт багц тоо гэдэг шүү дээ. Гэхмэчлэн ингээд олон асуудлууд байна. Гэхдээ манай эрхэм гишүүд анхааран болгож хил зэгсгийг нь шийдээд янзлаа явахгүй бол зөвшөөрлийн хууль 12 сарын 31 өнгөрөөд 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой. Сайн бямцг гишүүний хэлээд байгаа шиг нөгөө 1600 зөвшөөрлийг чинь 360 болох асуудал чинь энэ хуулиар зэгсрэгдэх ёстой. Тэгвэл хуучин хуулиараа зөвшөөрлийн хууль хэрэгжихгүй үлдэх гээд байна. Ингээ улсын хурлыг ийм дилема атсан шалаанд ингээ дандаа оруулж байгаа юм байдлууд бас үүсэж байгаа нь бол аль алиных нь хэлж байгаа саналыг бас харгалзан үзэхээс өөр аргагүй. Манай сайн буунгийн амар цагаан гүшүүдэд энэ стандартын хөгжлийн бэхжээлтэй иргэдэд зориулсан байшин барилгын стандартаас ахуулаад энэ замын галтраа авалгаа, энэ зам харгуу төгжрөл ямар байна, энэ бүхэн чинь эцсийн дүндээнтэй бас холбогдно. Ингээ ийм асуудал ихтэй боловч одоо бас хилж хэсгийн шийдвэрлээд дэмжиж тэгээ ажлын хэсэг байгуулгад хууль тус бүрээр хэлсээд зарим хуулиудыг бол тэр газрын тухай хууль, ашигт болтамлтай холбоотой хууль, за тэр стандартчил техникийн зохицуулалтын хууль дээр анзаарах юмнуудын хувьд зас янзлана гэж үзээд нэлээд том ажлын хэсэг гаргаж янзлаад тэгээ энэ 12 сард нэлээд шахуу ажиллаж батлах зорилт тавьбал ямар вэ? Тэгэхгүй бол амар сайхан сайд энэ хууль чинь дэмжигдэхгүй буцах гээд байна. Буцчих юм бол ахаад орж ирнэ. Тэгээ энэ танхим интертэй ахаад хууль тус бүрээр нэрлэлцээ. Тэр сахтуурлах хундааны хэрэглээд хяналттай хуульд орж зөрчиж байгаа чинь техникийн зохицуулалт шаардлагууд нэмэгдчихэд байна гэдэг мөн хөрөглөгч мэдрэлээд байна бас. За ингээд санал хураалт явуулъя.